За дөнгөж сая авилгатай тэмцэх газар байцаалтан суугаад гарч ирлээ. Тэгээд албан тушаалын гэмтэргийн зөвлөлийн асуудлаар практикт бас жоохон алдаа гараад байгаа болов гэсэн бодол төрлөө. Тухайлбал саяын байцаалтан суусан хэргийн хувьд төсвийн ерөнхий менежер хөдөө орон нутагт явж ажил шалгах ёстой. Жилийн ажлын төлөвлөгөөнд нь орцсон байсан. Тэгээд жилийн эцэс болж исэн. Тэгээд төсөөс мөнгө гаргаад томилтын мөнгө гаргаад авцсан. За он гараад бол тодорхой шалтгааны улмаас бол хөдөө орон нутгаар явж чадаагүй. За тэгээд яг энэ үйлдлийн улмаас 7-800 мянган төгрөгийн үйлдлийн улмаас эрх мэдэл албан тушаалаа уруулах гэдэг зүйл ингээр шалгаж одоо яллагдчихаар татсан байх юм аа. Гэтэл энэ чинь бол эрх мэдэл албан тушаалаа уруулсан асуудал биш байхгүй. Угаасаа хяналт шалгалтаар явах ёстой, хийх ёстой ажил нь томилт бичих ёстой, томилтын мөнгө авах ёстой зүйл. Тэгэхээр энэ бол эрх мэдэл албан тушаалаа уруулсан асуудал байхгүй. Гагцхүү төсвийн мөнгийг томилтоор явах ёстой юм, томилтоор яваагүй мөнгө эргүүлж өгөөгүй асуудал байхгүй. Тэгэхээр энэ бол завших байхгүй. Тэгэхээр энэ чинь авилгатай тэмцэх газрын харьяалын хэрэг биш, цагдаагийн харьяалын хэрэг завших одоо хэрэг болж байгаа. Цаашлах юм бол нэг үйлдэлийг одоо давхар зөөчлөх асуудал гарч байна. Байгууллагын дарга тушаалын үндслээ буруу гаргаад байгууллагын ажилтаа урамшуул олгоцол асуудал байна. За байгууллагын дарга ажилтаа шагнаж урамшуулах эрхтэй, төсөвт мөнгө суусан. Түүнийг гаргахтаа харин тушаалын үндслээ буруу гаргацсан байсан. За тэгээ энэ асуудал дээр нь төсвийн өрнгийн хууль бусаар зарцуулах, за эрх мэдэл албан тушаалаа уруулан ашигласан гэдгээр давхар зүйлчилсэн байна. Уг албан тушаалтан тушаал гарах эрхтэй, шагнаж урамшуулах одоо үүрэгтэй, гэхдээ тушаалын үндсийг л буруу гаргацсан байхгүй. Энэ дээр эрх мэдэл албан тушаалаа уруулаад байсан зүйл байхгүй. Зүгээр төсвийн өрнгийг буруу зарцуулсан асуудал байгаа. За энэ мэтлэнгээр албан тушаалын гэмтэргийн зүйлчлэлийн асуудлыг маш нухацтай авч үзэхгүй бол өгнөөс үүсэх одоо үр дагаврууд бол маш их байгаа шүү дээ. Тухайлбал нөгөө яллагдагчаар татагдсан хүний хувьд жишээ нь нэг үйлдэл дээр давхар зөөчлөгчдөг. Гэтэл нөгөө ял оногдуулахад эн чинь хүндрүүлэх нөхцөл болж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл эрүүг бүлгийн тусгай ангид заагдсан нэг бүлэг заатсан хоёр гэмтэргийг одоо санаатаа үйлдсэн бол түүнийг жишээ нь хүндрүүлэхээ заатсан байгаа байхгүй юу? Албан тушаалтны хувьд элд гэмбэр өгнөгдөг сэжигтэн яллагдсаар татагдсан бол түүнд учруулсан хохирлыг төр хариуцнаач гэдэг юм ингээд олон их зүүн үр дагавар болоод үүсгэр байгаа. Ийм учраас зүйлчлэлийн асуудал дээр л маш нухацтай хандмаар байна.